сколорс хөтөлбөрийн маань онцлог нь гэх юм бол өмнөх 2 жилийнхээ хөтөлбөрөөр суйрлаад яг энэ хүүхдүүдэд юу хэрэгтэй шаардлагатай байна гэдгээр илүү төлөвлөн суурилсан. 21 аймаг 9 дүүрэгтэй бүх Монголын өнцөг болон бүрээс одоо оролцсон байсан. Тэгээд хүүхдүүдийн маань яг энэ гаргаж байгаа тэр өнцгүүд бол янз янзаас бол байсан. Уншаад танилцахад бол их сонирхолтой байлаа. Юун сонирхолтой байсан бэ гэхээр маш олон хүүхдүүдийн тэр амьдралын одоо жишээлбэл зорилго, зорилт, за ямар нөхцөл байдалд амьдарч байгаа гэдгийг бол бас танилцах бас жижигхэн тийм бас судалгаа бас хийж болох байсан тийм зүйлүүд бас ажиглагдсан. Миний хувьд бол хамгийн их одоо харсан зүйл бол тухайн хүүхдийн хүсэл эрмэлзэл, сурах хүсэл эрмэлзэл, цаашлаад одоо энэ мэдлэг чадварыг аваад тийм ээ тухайн тэтгэлгийг аваад ямар зүйлийг одоо хийхийг хүсэж байгаа юм бэ? Би бол эсэлтийн ерөнхий шалгалтын дундын жоног бол нэлээд бас гол шалгуураа олгож харсан. Манлайлах ур чадвар буюу манлайлал ямар нэгэн одоо community ямар нэг баг болоод ингээ ажиллахад манлайлаад урагшаа бусдыгаа ингээд урайлаад манлайлаад явахын чадвар бол маш хэрэгтэй байна гэж үзээд манлайлах чадварыг харж байгаа. Мал дээр байдаг хүүхэдтэй бүр ингээд өдөр нь ингээд дүүнэр мөнрийгээ хараад ээж авдаа туслаад тэгээ шөнө нь ингээд 4 хүртэл 3 хүртэл ингээд эсэлтийн ерөнхий шалгалтандаа бэлддэг. Тэгээд өөрийн хүссэн гэсэн мэрэгжилтэд ордог гэсэн хүүхдүүд. Тийм хүүхдүүд бол бас маш цөөнгүй байсан. Ээж нь өвдөөд ингээд өвдсөн учраас ээжийнхээ тэр өвчнийг ангаадаг тийм эмч болохын төлөө өөрийгөө одоо зориулаад сурж байгаа гэдэг чинь гих мэдчлэн өөртөө байгаа зүйлээ талархалтай хандаж өөртөө тулгарсан тэр асуудал бэрхшээлийг даван туулахаар хичээж байгаа тэр өгүүлэмж тэр илэрхийллүүдийг гаргаж ирсэн эсэнүүд бол илүүтэй одоо сэтгэлд хүрч бас их үлдсэн байна. Цаашаа баг ингээд дахиад бичүүлмээр ч юм уу дахиад ингээд баг уулзч үзмээр ч гэсэн тиймэрхүү хүүхдүүд байсан. Босролд оруулж байгаа нэг долларын хөрөнгө оруулалт ирээдүйд одоо тэр нь 10 дахин болж өсөж одоо хөрөнгө оруулалт 10 дахин үрждэг гэж одоо юм тооцдог. Дээрээс нь бусдаас одоо суралцах маш олон боломжуудыг бол нээж авдаг. Дээрээс нь тэтгэлгийг хүртснээрээ магадгүй одоо энэ сурах хүсэл эрмэлзэл нь маш илүү нэмэгдэнэ. Тийм учраас одоо энэ оюутнууд оруулж байгаа энэ хөрөнгө оруулалт бол ирээдүйд 10 дахин магадгүй 100 дахин үржих. Магадгүй бүр цаашдаа тэрнээс илүү одоо жишээлбэл одоо үнэт капитал одоо болж оюуны хөрөнгө оруулалт гэдэг чинь өөрөө нугаарч хэмдэгчшгүй юм хөрөнгө оруулалт байдаг учраас миний хувьд бол маш талхалтай хүлээж авч байгаа. Боломжийг эрэлхийлэхдээ ирээдүйн одоо маш сайн боловсон хүчнийг бэлдэх боломжуудыг бид нар тухайн хүүхдүүдэд олгож байна гэж би харж байгаа. Сэтгэлээ төлбөрүүд олон болоосоо гэж бодож байна. За магадгүй энэ жил одоо чи 10 оюутныг шалгуулж байгаа бол чадвал эргэжил нэг 20 оюутан бас олгодог ч юм уу те. Ингээд явах юм бол энэ чинь өөрөө оюуны салбарт хөрөнгө оруулалт хийж байгаа салбар өөрөө энэ чинь Монгол улсын хөгжлийн бодлогод орж байгаа хөрөнгө оруулалтын болов гэж бас харж байна. Залуучууд маань гадаадад ихтэй боловсрол эзэмшээд Монголдо эзэмшээд ер нь яг л үндэсний гэсэн томоохон өдөрлөгч байгууллагуудыг сонгосоо гэж хүсдэг. Яагаад гэвэл бидний тэнд одоо Монгол хүний бүтээж байгаа баялаг тэнд явж байгаа гэж үзэж байгаа учраас нэг амирт одоо шалгуур үзүүлэлтээ үндэсний гэдэг юм дээр тоцтгосоо гэж үздэг. Дараа жилийн тэтгэлэгт би хамрагдана шүү гэд энэ жилээс эхлээд бэлдээд үзээрэй. Тэгвэл яалтчгүй их жил заавал тэнцэнэ л гэж хэлмээр байна.